Тэрээр Монголд буугаад ална гэсэн боловч нэг л болж өгөхгүй байлаа. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За, сайн уу, guys? Guys уудаа, guys уудаа. Би Монгол явлаа. Монгол явах гээд тэгээ ирээд нүүж магадгүй болохоор энэ зооснуудаа солиулах гээд банк орохоор явж байна. Банкн дээр чи та нарт ямар зоосоо яа хүнд байна. Тэгээ олон юм ярьж чадахгүй. Тэгээ дээрээс нь би бүр хэдэн өдөр Монгол явах бэлтгэлээ хийхдээ vlog хийж одоо бүр мартаал яадсан. Өнөөдөр хийх өнөөдөр би бүр яг өнөө орой явах байхгүй. Тэгэд би гэрийнхэндээ хэлээгүй байгаа. Тэгэнгүүтээ бидний яг тавц хахарах нэ гэж. Шээлээ. Хөө. Догдлоод унтаж чаддаггүй юм байна шүү дээ. Йой. Оо, манай энэ банкнд данстай болвол шууд дансандаа хийж болно. Тэгээ шууд мөнгөөр бол сольж болохгүй гэнэ. Shit. Авч явахаас. Энэ ингээд 100 100 заяа. Энд бас ингээд 100 100. Тэгээд энэ 500 тууд, энэ 50 тууд, энэ 100 тууд. За, ингээд өөрийнхөө үйлчлүүлдэг банкн дээр ирчлээ. Яана, миний үс одоо юу вэ? Гудамжинд явж байгаа юм шиг лээ. Аа, явлаа юу андаа? Явлаа, явлаа, явлаа. Яа, дараа. Бид хоёр 15 кг ачаатай гар тийш нь 10 байхгүй. Чи бид хоёрын энэ бар ачаануудыг хар их. Тэгээ одоо бүгдийг нь авч орондоо. Энэ ингээд ийм жижигхэн байхгүй юу уг нь. Наа чинь бүр хүнд болсон. Энэ дан хувцаснуудтай болохоор энэ зүгээр хаа гэхдээ. Тийм байх те. Аа. Юу ч аваагүй байж ижил. Бөөн л. Бөөн л хувцас. Энэ чи нэг тэр килограмм хэвчүүл хэдийг авах юм бэ? Мэдэхгүй. Мөнгө өгөхгүй шүү дээ хараа. Килограмм хэтрүүлэг хүн дуудаал ирээд угуул явчихсан. Тэр наан үздэг юм байсан уу хараа? Тэгээ. Үздэг, килограмм үздэг юм. Байсан байсан. Аа, тэгвэл үзэж. Тэгвэл нэг уут аваа явч те. Юмыг яаж мэдэх вэ? За. За. Энэ ч гайгүй. Гайгүй байгааз харин энэнээс гайгүй байгааз. Тийм бэ. Энэнээс гайгүй байгааз. Энэ арх марх хийсэн байх. А, энэ хоёр ер нь хоёулаа гайгүй шүү, давгүй шүү. Тийм үү? За, тэгвэл болчих واخ уу. Ингээд болчихвол тэгэл сайн л хэвц. Илүү тэмцэж чадахгүй. Энэ болчихоор биш. Энэ хоёр ийшээ юм хийсэн тий. Хийцэн. Одоо ийшээ бичиг баримтаа шийсэн шийсэн. Тэр гар цүнхрэх хийчихсэн. Өө, харин чи миний энийг үлдээсэн юм. Энийг шийддэг. Би тэрнээс палаж авна. Палаад авна. За. За, үүрийг авч яваад шинаа нь үлдээе. Тэг. Шинаа ч бас хэрэг болох юм болов уу? Чи наадахаа хараа нөө хар түрвч авч явбал яадгийн нөгөө нэг Тийм шүү дээ. загасны ямар яасан юу гэ нөгөө нэг анийн нэрийн бэлэглэдэг Анийн нэрийн бэлэглэдэг. Тэр одоо байхгүй болсон. байгаа штэ. Тэр юм тэр шургуулганд байгаа, тэр шургуулгын хамгийн дээд талд байгаа. Аа. Аа, тийм ээ тий. Тийм. Өө, би одоо гэрэлтэй болохоор юм хэрэгтэй шүү дээ. Өө, иргэний үнэлгэндээ авна штэ. Өө, тийм штэ. За, жагаар иргэний үнэлгээ ханагалаа. Манай мама сая юм ярьлаа. Я. Яа. Чи та харснаа ингэ бүр ингэ суцаагаас ингэ. Тий. Манай мама нүрээ харуулдаггүй цааш ингэ нуугдаад байдаг. Санаа. Тэгээ эм чинь хажуу талаас нүдээд би үзээлтэй тэр юм чинь. Одоо гартал нь байж гаргалаад байлаа чи. Гараад тэр үзээтэй мамсаатай. Өөр юм л үзүүлнэ гэж. Таалагдахгүй. Манай Өө, тэрийг асуух байжээ. Төрхтөө нөхөртэйгөө орж болох уу гэд. Би харахгүй байж. Тэр байгаа чи тэгээ үзэх хэрэгтэй. Болдгоо гэсэн. Намайг яаж зовж байгааг харах хэрэгтэй чи. Би угаасаа мэдж байгаа. Үгүй. Угаасаа мэдж байгаа. Үгүй. Би тийм аймар марман. Үгүй. За, зүгээр. Чи. Чи наад камеранд дээр гараа хараалаад ах юм. Өө. Миний үзэгчдэд чи гараа харуулж яаж чадж байна? За, орой Монгол нислээ андуудаа. Тэр очиж жоохон гэртэж байгаа. Жоохон гэвч байгаа гарандаа. Чи гарандаа. Гэртэж байгаад Монгол очиод сайхан юу идэх вэ? Йоо. Эба бид хоёрын одоо сүүлийн нэг сар ярьж байгаа юм, Монголд очиод юу идэх вэ? Юу идэх вэ? Юу идэх вэ? Чи намайг харуул та. Би ийм гоё палаажтай шүү дээ. Оо, миний мама хасти. Аа ёо. Урдаас нэг эмээ ирээ, эмээ бүр шок. Сая гэхдээ эмээ нэг эмээ жирэмсэн хяналтанд орчихтой. Биш ээ, хайр дандаа яах гэж ингэж. Тэр өвөө бол аймар юм шүү дээ. Эмээ бүр зэрэгт. Яа, төрүүл ингэ явж байдаг бас л. Гал байгаа шүү. Үу, ямар халуун юм бэ? Тэр нараа ээжээс хөөгсөн байсан. Тэгэлгүй яд юм бүр юу нараа ээж. Бараг 80 90 хүн байсан тэр чинь. Тэгээ жирэмсний эмэгтэй юу чи эмэгтэйчүүд юм үзлэг бас давхар хийдэг юм байх та. Эсвэл горьдлого тэгж юм бол би жирэмсэн болмоор. Тэнэгтэй л яагаа чаар. <laughs> Тэр чи яагаад тэр барьчихсан байсан ч гол юм. Тийм үү? Тий. Оо, ямар сонин те. Ягаан дэвтэр барьчихсан байсан. Тэгвэл тэгэл өмнөх бүх хүүхдүүдээ энд гаргаж ирсэн юм байлгүй дээ. Өчнөө олон жил болоо. Тэгээд энэ эмнэлэгтээ л үзүүлдэг байлгүй дээ. <laughs> Агаас юм ягаан дэвтэр яагаад юм аа. Одоо л Яа тхий. Манай охин хөөрхөн байгаа. Ингээд цаашаа нүрээ харуулад ингээд суучихдаг. Манай хүүхдийн гэхдээ нүүр царайг AI-аар харуулж зураг өгсөж та шүү дээ. <laughs> Яг надтай адилхан л охин байлээ. Бэ, энэ харал та. Яг одоо ингээд харагдаж байна уу? Би л байгаа юм да. Арга дөрөж болохгүй зарим одоохон болж байна. Юу гэж байгаа. Аав нэм царайлаг залуу. Ээж нэм царайлаг хүүхэн гарч. Тэгээд царайлаг ээжигээ дуурайх хэрэгтэй таараа. Ойл ингээд дураа штэ. Тийм ээ. Тэгээд харин наранд гараад ирлээ бисээ зогсоо. За. Оо. За, явлаа залуусаа. Сони явах гэхээр цаг явж өгдөг юм дээр. Миний харин харшин хөтөлсөн. Алим эзэн чи харш хөтлөөд хоолоос өгөөд ядаа ядаа гинэ. Минь дамуур. Чи яасан амарсаг юм чинээс юу гэдэг лээ марчиж. Монгол ёс сурлал мэдлэлтэй юм аа. Йоо. хажууд ганцаар жүжигчсэн явж шít. Оо. Окей. 300m 앞 청주국제공항 Тэгээ явлаа да. Тэр явлаа. А Чонжоогоос нисгэж байгаа хүмүүст хоолны газарт нь битгий ороорой гэж зөвлөё. CU-гийн хоол авч идээрэй гэж зөвлөё. Аа, онгоцодоо суулаа. Яна хараа. Онгоцондоо Монгол руугаа явлаа шүү дээ. Зөв юу лээ? Оо. Доо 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 гэсэн гэж. Оо, яг мартчих юм. Амгалан Алин ороо. Тийм гоё тий. Монголын Монголын үнэртэй салхаа. Тийм шүү дээ ёо. Чи яаж чавхлаа гэж мартаж чадчих нэ арай. Чавхлан чавхлан дуулж шүү дээ. Эгшиглэн амгалан. Нарийн багын ингээ хүүхд авч явж байгаа юм шиг. Чаа. Дин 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 дин. 무선 통신 기능을 끄거나 비행 모드로 바꿔주세요. 또한 휴면이나 보안, Би уйлах юм шиг байна. 등 승무원의 업무를 방해할 Чи уйлах уу? 관련 법에 의해 금지돼 있으니 유의하세요. 잠시 후 승무원들이 승객 안전근이 즉시 За, Монголд уулзъя андуудаа. 지금부터 에어로케이와 Hello everyone, Team Air Okay, welcome on board flight 421 from Ulaanbaatar. Оо, ямар хүүтэй.. Чамд хэлсэн шүү дээ. За юм их авъя гэж яах юм бэ л гэдээсэн. Чи өстө сансар хадаа байна да. А тэр иш тариа чиний яах юу чаа? Манай анаа одоо ирж ийн гинэ. Юу ямар хүйтэн юм бэ? За орё орё ёо. Бид Монгол буугаад ална гэж бодсон боловч алсангүй дээ. Эцэст ингээд хэвтэл хийж нөө бүр манай Оросд хүртэл манай хоёрыг хаяавчлаа. Одоо хаалаа. Одоо бараг хаах чинь үү яаж чинь. Манай нойлыг нойлоо түгжсэн. Тэр талх авсан талхны мөнгө. Талхны хаан банк нөгөө нэг царай уншихгүй шууд нөгөө нэг интернет нь гарч аа. Байсан 5000-тай та гал авсан чинь хүрсэн. Нэг ундаа, хоёр ундаа нэг галтай авсан чинь 7800 гэж. Хүслийн ундаа штэ тэр чинь. Үүнээ. Одоо тэгэл хог дээр үсэр. Гал хэд гэсэн бэ? 2300. 2300. Жожгол за. Тэр бүр 500 600 яхаа болцсон юм уу? 2000 чигш сарай даварж байна уу жожгол хүртэл. Тийм бол Дайсогоос оруулж ирэх хэрэгтэй шүү дээ. Чиний чинь тэр юм. Ани мэдгүй залгах уу? За тэгж жаад одоо бид хоёр шууд ингээ бараг унтлаа да. Тэгж өглөө уулзъя. Энэ хоёр Солонгосоос энэ бас зүүж байгаа шүү дээ. Мань Солонгосоор энэ юу хийдэг вэ? Мэдэхгүй. Өглөө автобус явахыг хүлээж байгаа юм билгүй хувийн аялагчд болохоор. Манайхаан Монгол гуйшууртай таслаа шүү дээ. Одоо цаг 30 минут хүлээсэн. Ингээ цайрлаа энэ 2300 гар авал яах вэ? Юу гэ? Нэг жожгөл 2300 гаруй Тийм шүү дээ. Монгол чи юуны өмнө хаданд гараад удаж штэ самин. Бүр шок. За миний харин дээжнээс нь амсаарай. Байгаа 5000 та. Гал 6000 шүү хайраа бүр хөөе. 6000 тай байсан. Хүслийн ундаа нэг гал авч ирсэн чинь хүрдэггүй. Та хоёр тэр 6000-ыг хэдэн төгрөг хадгалсан? Би 3 жил хадгалж байгаа 6000 авчиж үрэхэд л миний 6002 ундаа нэг гал үрсэнгүү дээ. Үгүй бараг ундаа мундаа чи 2 3 мянга болцоогоос дээ. Тийм байна. 2800. 1500 байгаа юм уу? Эсвэл зүгээр яг энэ онгоцны болоход Bye. Хаалга бол хаалга шүү дээ. Болгоч. Үе. Хэн бэ ирж байна? Азтай одоо хамгийн хөөрхөн гүнж ирж байгаа. Ой, би бүр Та нар ч одоо ямар аймар өмсдөг юм бэ? Хамгийн гайхалтай гүнж хөөрхөн охин ирчээд ах. Бөөнөр унтаад ах юм. Сони та нар ямар ч араагшин гэж алга. Тэгээ манай эгч манай тусдаа гарсан эгчийг тэгээд хоёр хүүхдээ, гурван хүүхдээ бүгдийн цуглуулга гэрт авчирсан гэрт аймар олон хүн байсан. Тэгээд бид нар нөгөө тэд нар нөгөө нэг юу яагаад унтчихсан болохоор уйлж амжаагүй. <laughs> Одоо бид нар гарах чинь өө. Тэгээд та нарт гоё гоё влогоор уулзнаа хамт байгаарай. Аа наа чи удирдлах юм уу ба? Би ямар гоё юм бэ. Минийхэн зургийг эмчдээ харуулад. Байж аль нэр налаа. За аныга гэнэт ирсэн чи хэр вэ? Аа. Ирэн яахаа хичээд байгаа. Өчигдөр орой унтчихад гэнэт орж ирсэн чи ихээр байна. Яагаад ичээд байгаа ямар ичимхий болчихов чи чинь. Хайраа. Хайр чи хэл дээ. Өглөө сэрсэн чи анийн ирсэн байсан чи ихээр байна. Чи өчигдөр сэрээгүй шүү дээ. Орой сэрж чадаагүй. Гоё байсан уу? Гоё. Анигаа ирсэн чи гоё юм уу? Аймар гоё. Би чам. Хөө бацаа минь ирээч ээ баярцгээ. Йоо та ямар аймар бичсэн юм бэ? Чи ямар аймар өндөр болсон юм? Би бичлэг хийгээд л да. Ичгийн шок. Хайр чи босоод ирдээ баярцгээ чи тэгшлээ зогсдоо. Яа цайнаа байлаа. За ирсэн. На битгий оруулаарай гэнэ. Бид нар чинь влог млогонд орох дургүй юм биш үү? Ирсэн. Ирсэн эхний өдөр миний том дүү надад даккалби хийж өгнө гэнэ. Энэ бүр үнэн бацаан л байсан. Одоо бүр ингээд том аниа болоод нүүрээ буддаг болоод бүр алж байна. Гэхдээ хөөрхөн байна аа хөөрхөн. Чи гүн шүү. Чи гээс хоолоо ичихдэг үү? Бааз цагаан. Хөө ингэж одоо эртхэн амрын одоо зөндөө суучлаа одоо хэвтье. Би үсэнээр ингэж хариулчлаа. Би бас ингэж уртаас нь жоох болчлаа. Ийм аймар ийм хөөрхөн хүүхдүүдийг хооллоо. Манай тэр хөөрхнөө. Гоё бастай. Гоё баярлалаа хараа. За одоо бүгд хоол идцгээе. Надад зээлчээд ээж. Таван сэрсэн. Сайн уу андагч. За мэдэхгүй мартчихлаа. Мөнгө алдсан. Би нэг яасан хандаагч тав үсэрсэн. Яасан? Би угаасаа хожигдоод байна. Надад ямар ч мөнгө болчихлоо. За. Монгол ойрч хүүхдүүд байна бид нар чи. За маргаашнаас тэгээд ер нь өдөр болгон ч юм уу 2 хоногт нэг влог орох байхаа. Тэгээд ямар ч тач Монголоос яваа явдлаа влогоосоо хийнэ. Баяртай. Надтай хамт байгаарай. Хайртай шүү. Ба өнөөдөр яг гэрээс гарсангүй. Гэхдээ яг хуу сонирхолтой байсан гэж бодож байна. Баяртай.